Цэнгэлдээ дүүргээс захиалаад эхлээд нөгөө нэг энэ чинь болохоор нэг Анкарагийн гудамжтай. Тэгээ Туркийн нэрэмжит гээд тэгээ Туркийн бэлэгдэл, үндэсний бэлэгдэл гээд цагаан хөндийн шоу хийлгэсэн. Бид нар эхлээд ийм амьтыг хийж болох юм аа гэдэг ийм санаануудаа гаргаад зургийг гаргаж өгөөд тэгээ Чингэлтэй дүүргээс баталсан зургаар бид нар энэ silver хийж байгаа байхгүй. Одоогоор энэ сүүлийнх нь 3 дахь 3 silver хийж энэ дээр цагаан хөмсөгт хөөндийгээ шоу сийлсэн. Дараагийнх нь болохоор хэрэм одоо энэ дээр баавгай сийлж байна. Энд энэ юу улиас болохоор нэг 50 60 жил наслаад ингээ дотроос өмхрээд ингээ хүчдэг мод юм байна л даа. Тэгээд энд одоо нэлээ олон мод байсан юм да, 10 гаруй мод. Тэгээд тэр үхсэн моднуудаа тайраад үлдснээр нь ч юм уу тэр аль silver хийж болох модоо сонгож үлдээгээд тэгээд silver хийлгэж байгаа. Хүмүүс тэгэж яриад байгаа юм. Ургаж байгаа модыг тайраа хийчлээ. Энэ бол тийм биш байгаа. Энэ бол нөгөө нэг үхсэн модыг ингэж угаар нь тайрч хаяхаар язоор болгож ирснээс гээд ийм ажил болгож silver хийлгүүлж байгаа. Энийг бас хүмүүс маань зүгээр ойлгоосой гэж бодож байна.